Амен. Амен. Өнгөрсөн 7 хоногт бид нар гэм нүглийн талаар бид нар суралцсан байна тийм. Гэм нүгэл болвол Бурхны эсрэг хийж байгаа зүйлүүдийг тийм ээ. Бүх гэм нүглийг гэм юм аа гэдэг зүйлийг бид нар үтсэн байгаа та. Одоо өнөөдөр би та нартай хуваацах зүйл зүүлэн төгөөл тийм ээ. Гэм гэмд өгөх Бурхны хариу үйлдэл юу юм бэ гэдэг тал дээр би та нартайгаа хуваацах үсэж байна. Доошоо унших юм бол Бурхны Бурхан гмийг үдэн яддаг. Тэрээр гмийг зайлуулж сүйтсэн бүх зүйлсийг сэргээхийг хүсэж байна гэж хэлчих. Ижээс харах юм бол Бурхан юу гэж хэлж байгаа вэхээр Бурхан гмийг үдэн яддаг юм а гэдэг зүйлийг хэлж байгаа. Тийм учраас одоо Бурхан юу хүсэж байгаа вэхээр гэм нүглээс болж тийм ээ сүйрсэн бүх зүйлийг эзэн сэргээхийг хүсэж байгаа. Өнөөдөр би гэм нүгэл үйлцснээр тийм ээ миний амьдралд юу сүрж өгөө болсон бэ? Тэр зүйлийг тийм ээ Бурхан сэргээхийг хүсэж байгаа. Тийм учраас энэчээс харах юм бол Бурхан бол гэм нүглийг үдэн янддаг юм а гэдэг зүйл хэлчих. Нэг осондоо Бурхан гэм нүгэл маш дургу гэсэн үг. Тийм ээ гэм нүгэлтэй ерөөсөө эвдэрдэггүй гэсэн үг. Бурхан ерөөсөө гэм нүглийг хизээж хүсэж байгаагүй. Ерөөсөө хүсдэгчгүй. Бурхан өөрийнхөө хүмүүсийн ха амьдралд хүртэл гэм нүглийг хизээж хүсдгүүмээ гэдэг зүйлийг өнөөдөр энийгөө залгуулж хэлж байгаа. Тийм учраас гэм нүгэл болвол Бурхны үнэхээр үдэн яддаг зүйл байна гэдэг зүйлийг өнөөдөр энэчээс харж болж байгаа. Сургаалт үгс 15-ийн 9-ийг харах юм бол өөрөөч аа за хар санаатай санаатны зам эзний хувьд шигшүүртэй боловч шодрох зүвийн араас явгч тэрээр хайрлагддаг гэж хэлчих. Өнөөдөр энэчээс харах юм бол юу гэж хэлж байгаа вэ? Бурхан тийм ээ гэм нүглийг бүр жигшдэг гэдэг зүйлийг эзэн хэлж байгаа. Тэгэхээр гэм нүгэл бидний үйлдэлсэн бүх хөл гэм нүгэл болоо тийм ээ тэрийг харахтаа Бурхан бол маш жигшдэг байгаад байгаа. Сургаалт үгс 6-гийн 18 16-аас гэ харах юм бол эзэн доорох 6 зүйлсийг үзэн яддгаа гэж хэлчих. Тийм ээ эдгээр 7 зүйлс зөвшөөл зөвүүлэл болдгоо гэж хэлчих. 17-д эдгээр нь гівэс ихэмсэх харц. Ихэмсэх харц хэл. Харц худалч хэл гэж хэлж байгаа. Худалч хэл. Гим зэмгүй цусыг урсгах гар гэж хэлчих. Хар буруу төлгөөг сэтгч зүрх хором уруу төрөнгөөгч хөл гэж хэлж байгаа. Худалч, чалчигч, хуурамч, гэрчлэгч болон ахт үсийн донд эвдэлцрийг тараагч зэргүүд болоо гэж хэлж байгаа. Өнөөдөр энэчээс харах юм бол Бурхан өөрийнхөө зэвүүцдэг гэм нүглүүдийг тийм ээ дургуулцдаг үзэн яддаг гэм нүглийн талаар дурдсан байгаа даа. Тэг өнөөдөр энэчээс бид нар өөртөөхөө болон өөртөөхөө амьдралыг бид нар харж байна. Өнөөдөр надад яг энэ өнөөдөр энд бичигдсэн тийм ээ Бурхны дургуу гэж хэлсэн зүйлүүд миний амьдралд байна уу тийм ээ. Өнөөдөр энийг амьдрал дээрээ үйлдэж тийм ээ явж гин уу тийм ээ. Надад ихэмсэг зам байна уу тийм ээ. Аа би энэ хүнийг бодвол би тийм ээ мэдлэг босролтой хүн тийм ээ. Энэ хүнийг бодвол би их сургууль төгссөн хүн тийм ээ. Энэ хүн намайг бодвол мэдлэг босролгүй гэж бид нар ихэмсэг зам гаргаж гин уу тийм ээ. Би энэ хүнийг бодвол мөнхтөө тийм ээ баян чинэл хүн энэ хүн бол айгүй ядарсан гойлгоч юм бэ гэдэг байдлаар хүнтэй ихэмшиг зангаар би үнэхээр харьцаж гэнүү тийм ээ. Өнөөдөр миний амьдрал тийм ээ ямар нэгэн тийм ээ хов жив худал хуурмаг байна уу? Өнөөдөр би тийм ээ хин нэгэнд тийм ээ хар буруу санаж гэнүү би хүмүүсийн хооронд нь эвдэж нэгдхийн хооронд би хүмүүсийн хооронд нь хэрэлдэж маргалдуулж гинөө тий. Өнөөдөр энэ бүх зүйл миний амьдрал байна уу гэдэг зүйлийг би өнөхөр бид нар олж харах нь айгүй чухал байгаа та. Хэрвээ энэ бүх зүйл бидний амьдрал тийм ээ энэ бүх зүйлийн нэгэн ч гэсэн юм уу эсвэл 2-3 миний амьдрал байх юм бол би Бурхны тийм ээ тэр дургу тэр үдэн яддаг бүр тэр жигтэг зүйлийг би амьдрал дээрээ өөр дээрээ би үйлдэн явж гинэ гэсэн үг. Тийм учраас бид нар өөрийгөө болон өөрийнхөө амьдралыг тийм ээ надаас гарч байгаа үг болон үйл бид нар бүх зүйлээ бид нар харж хямд амьдрах нь маш чухал байгаа та. Тэгэхээр та яг энэ ишлэгийг уншихтаа та бас өөрийгөө бас олж хараасаа
бүгдээ өөртөө олж харъя тийм ээ. Өнөөдөр энд бичигдсэн бурхны үдсэн яддаг гэж бичсэн энэ зүйл үгэн дотроос тийм ээ. Миний амьдралд байна уу гэдгээ бид нар аягүй сайн олж харах нь аягүй чухал байна. За байгаа бол тэгвэл би бурхны үдсэн яддаг зүйлийг би амьдрал дээр үйлдэл явж байгаа юм байна штэ гэдэг зүйлээ бид нар харж ухаарж ойлгож бурхны өмнө гимшиж тийм ээ. Бурхны бурханд руу эргэж ирэх нь аягүй чухал байна. Тийм учраас бүгдээ энэ 6 дүгсийн 6-гийн 16-аас 19 дэх бүлэгт бичсэн энэ зүйлийг бид нар амьдралдаа үргэлж харж амьдрах нь аюул чухал байна. За дараагийнх нь хин өөрөгчөө тавиарай. Бурхан нүгэлтнүүдийг хайрлаг болож нүглийг үргэн яддаг ажиллаж байгаа. Энэ дээр юу гэж хэлж байгаа вэ? Бурхан нүглүүдийг тэг нүгэлтнүүдийг хайрладаг гэж хэлж байгаа. Нэг усандаа тийм ээ Өнөөдөр нүгэлтэ намайг тийм ээ ялалт намайг хайрладаг юмаа гэж хэлж байгаа. Би ямар их бурхны өмнө тийм ээ бурхны үдэн яддаг тэр гэм нүглүүдийг би ямар ихээр хийж тийм ээ амьдрсан бэлээ. Энэ амьдрж байгаа он цаг хугацаанд би ямар их бурхны үдэн яддаг зүйлүүдийг би хийсэн бэлээ. Тэгсэн хэдий ч тийм ээ надад тийм ээ гэм нүгэлтэ тэр бохор зам гэм нүгэлтэ ялалт намайг бурхан хайрладаг гэдэг зүйлийг хэлж байгаа. Өнөөдөр бурхан бидний хайрлаж байгаа. Гэм нүгэлтэ бидний хайрлаж байгаа. Өнөөдөр энд гэмгүй нэгэн гэж нэгч байхгүй байна. Бөгөөд бид нар гэм нүгэлтэ байдаг. Бөгөөд бид нар бурханы үдэн яддаг тэр гэм нүглийг бид нар үйлдэжс усууд байгаа. Тэгвэл бурхан бидийг хайрладаг гэж хэлж байгаа. Бурхан бидний хайрлах хараа хизээд зогсоогоогүй байгаа. Харин бурхан бидний тэр үйлдсэн гэмийг үдэн яддаг юма гэдэг зүйлийг энд дэр хэлж байгаа. Гэмийг үдэн яддаг. Яхан 8 дугаар бүлэг дээр парисачууд хуулийн багш нар нэгэн захаарж байгаа эмэгтэйг яг үйлдэл дээр нь бариад Есүс тэр аваачдаг байгаад багшаа энэ эмэгтэйг яах вэ тийм ээ Мосегийн хуулиар болвол яг гэм нүгэл үйлдсэн эмэгтэй яг үйлдэл дээр баригдах юм болвол Мосегийн хуулиар чулуу шидэн алдаг аа Тэгвэл бид нар энэ эмэгтэй яг завхаарч байгаа хэд бид нар үйлдэл дээр нь бид нар бариа тавиад ирлээ гэж хэлж байгаа. Тэгээс Иесусээс асууж байгаа. Тэгвэл энэ эмэгтэй яах вэ? Та яг Мусегийн хуулийн дагуу та шийдэх үү? Энэ хүн лөө чулуу шидэх үү гэж асууж байгаа Иесус. Тэгээс Иесус газар зураа бичдэг. Энэ юу гэж газар бичиж байгаа вэ гэхээр та нарын дундаас тий гим нүгэлгүй хүн байвал тий энэ эмэгтэй лөө чулуу шидэж болно гэдэг. Гэж бичдэг. Тэгээд энэ эмэгтэй лөө чулуу шидэх нэг ч хүн олдоогүй. Тэгээд бүгд нэг нэгээрээ явсаар хагаад хамгийн сүүлд энэ эмэгтэй Есүстэй цугулддаг. Тэгээд Есүс хэлдэг. Чамдуу чулуу шидэх хүн олдоогүй. Олдоогүй ганц та байна гэж хэлдэг. Тэгээд Есүс хэлдэг. Бос тийм ээ. Дахин нүгэл энэ нүглийг дахиж бүх үйл дээр гэж хэлдэг. Өнөөдөр гэм нүгэлгүй хүмүүс гэж юу байхгүй. Бид нар бүгд гим нүгэлтэй. Бид нар бүгд гим нүгэл үйлдэсэн. Би өнөөдөр би асуумаар байна. Таны гарт чулуу байна уу? Хин нэгэн лөө шидэг таны гарт чулуу байна уу? Тэ? Мэдээж бид нар өөрсдийнхөө хайртай олсуудлаа бид нар хийсэн чулуу шидэдэг үү? Харин бид нар өөрсдийнхөө дургу хүмүүслөө чулуу шиддэг. Биднийг уурлуулсан, бидний гомдоосон, биднийг элдвэр хэд дормжолсон, тийм ээ? Бид нар өөрсдийнхөө өрсөлдөгч, тийм ээ? Тийм хүмүүс лугаа бид өөртөө дургу хүмүүс лугаа бид чулуу шиддэг. Өнөөдөр дүү таны бодороо таны гарт чулуу байна уу? Эсвэл та нэг л чулуу шидсэн өнгөрсөн хугацаанд шидсэн чулуу байна уу? Эсвэл одоо яг шидэж байгаа чулуу байна уу? Тэ? Бид нар олон шалтгаанаар бид хүмүүс лугаа чулуу шиддэг байгаа даа. Бид нар чулуу шиддэг. Өнөөдөр бидний гарт чулуу байна уу? Би хин нэгэн л шидэхэр завдж байгаа чулуу байна уу? Эсвэл би хин нэгэн лөө шидсэн чулуу байна уу? Би эсвэл хин нэгэн лөө би шидхийг хүсэж байгаа чулуу миний гарт байна уу? Гэдгийг бид нар үргэлж харах нь аюул чухал байна. Бид нар хин нэгэн дургу байж болно. Бид нар хин нэгнийг үгүй хатдаг байж болно. Өнөөдөр хин нэгэн биднийг гомдоосон байж болно. Хин нэгэн биднийг элдвэр хэлсэн байж болно. Хин нэгэн биднийг гутгсан байж болно. Тэгтээ бид нар тэр хүмүүст чулуу шидэх шаардлагатай юу? Тэ? Би тэгвэл хин нэгэн лөө чулуу шидэх тийм нэгэн мөн үү би өөрөө? Тэ?
Би тэгвэл өөрөө тийм гим зэмгүй нэг юм уу? Тэ? Би өөрөө хүнд уурлаж үзээгүй юм уу? Би өөрөө хүнийг уурлуулж үзээгүй юм уу? Би хүнийг гомдоож үзээгүй юм уу? Би өөрөө хүнийг үзэн ядаж үзээгүй юм уу? Тэ? Би өөрөө хүнд хин нэгэнтэй өрсөлдөж үзээгүй юм уу? Тэ? Би хин нэгэн лүү тийм чулуу шидэг тийм төгс хүн хүмүүн үү? Би бол тийм биш. Би яг адилхан гим нүгэлтэй. Би яг адилхан бурхны өмнө гим нүгэл үйлцсэн хүн. Би бурхны үзэн яддаг тэр жигшдэг тэр гим нүглийг үйлцсэн хүн. Надад хин нэгэн лүү тийм ээ гарандаа атгаад чулуу атгаад шидэх надад тийм эрх тийм нүур надад байхгүй. Тэгтэл би хүмүүст лөө чулуу шиддэг. Тийм төгс юм шиг. Акт гим нүгэл үйлдэхгүй юм шиг тий. Би хин нэг нь л би чулуу шиддэг. Би өнгөрсөн хугацаанд би олон хүмүүст л би чулуу шидэж явсан. Би одоо заримдаа хүрдэлж хүн лөө чулуу шидэг бэлэн миний гарт тийм ээ чулуу байж идэг. Миний зүрх сэтгэл дотор чулуу байж идэг. Бид нар одоо ингээд бариад чулуу шиддэггүй ч гэсэн. Хэдий манай Монголын хууль тухайн үеийн эвдээ хууль бол тийм хуультай байсан. Гэхдээ одоо Монголын хууль тийм хууль байхгүй байгаа ч гэсэн. Би өргөл зүрх сэтгэл дотор оюун бодол дотор би чулуу шидэж гин үү? Эсвэл би бодтоогоор ам хэлээрээ ам хэл болсон тэр чулууг шидэж гин үү? Гэж бид нар харах нь маш чухал байгаад байна. Эсвэл бид нар өөрийн хайртай дотны хүмүүс лгоо чулуу шидэж гин үү? Эсвэл би гэр бүлийнхаа хин нэгэнд өөр хүүхэд тийм ээ эхнэр өөр хүүхдүүд тийм ээ хайртай хүмүүс лгоо бид нар ямар нэгэн чулуу шидсэн үү? Эсвэл шидхийг завдж гин үү? Эсвэл шидхэд бэлэн байна уу гэдэг нь бид нар айгүй чухал багт. Тэгвэл би энэ чулууг шидэх тийм зөвхөн нэгэн мөн үү? Тэгээс Есүс хэлсэн багт. Та нарын дундаас тийм ээ гимгүү хүн байвал энэ хүн лөө чулуу шидэж болно гэсэн. Тэгвэл ах тийм ээ гим нүгэлгүй тийм ээ чулуу шидэх тийм хүн байна уу? Гэж бид нар өөртөө харах нь маш чухал юм аа. Маш чухал. Тэгэхээр дараагийн зургийг тавиад өгөөрэй. Энд Солонгос хүмүүс Солонгос хосттой улсууд ингээд хин нэг л чулуу шидэх чад зураг байчих. Тэгээ бид нар бүгдээрээ төсөөлье тийм ээ. Өнөөдөр Монгол дараагийн зураг хийгчээ. Монгол хүмүүс Монгол хос хүмүсцэн тийм ээ. Монгол дээл хүмүсцэн. Хүмүүс ингээд тойр зогсоод өшөө. Нэг Солонгос хүмүүсийн ахвалсан зураг байгаа ховцтой. Тэгээ бүгд төсөөлье тийм ээ. Монгол дээл өмсөн хүмүүс ингээд хин нэг л нэг эмхтэй дууд зачраад тийм ээ. Тэгвэл энэ юу гараад тийм. Чулуу шидэх гээд нэг бүгд тэ бодъё л. Тэгэхээр бид нэр хин нэгэн лөө бид нар чулуу шидэх ч байгаа тэрийг бид нар аюу сан анхаарах нь аюу сан харах нь маш чухал байгаа даа. Тэгээ бурхан бид хүмүүсийг тийм ээ үзэн ядааг хүмүүсийг ч ихшээг харин бидний хийсэн гим нүгэл үнэхээр гим нүглийг л бурхан үзэн яддаг гэж хэлж байгаа. Тэгэхээр бид нар бурханы үзэн яддаг тэр гим нүглийг үйлдэхгүй байх нь маш чухал байгаа даа. Үйлдэхгүй бид нар амьдрах нь маш чухал байгаа даа. Бид нар хин нэгэн лөө бид нар чулуу шидэхтэй тийм ээ. Би өөрөө энэ ай хүнтэй адилхан гим нүгэлтэй хүн шүү. Би өөрөө адилхан бохор цаван хүн шүү. Би бас бурхны үзэн яддаг тийм ээ. Тэр гим нүглийг тэр жигшдэг гим нүглийг би адилхан үйлдэх нэгэн гэдгийг бид өргөж харж санаж амьдрах нь аюулгүй болох та. Тэгээ бид нар амьдралдаа өөрийнхөө амьдралыг бид нар харж дүгнэхтэй. Өнөөдөр миний амьдралд бурхны үзэн яддаг бурхны жигшдэг зүйл байна уу гэдгийг бид нар харах нь тийм ээ харж амьдрах нь аюул маш чухал юм аа. Өнөөдөр энэ хүнд би дургу байж болно тийм ээ. Энэ хүн миний эсрэг ямар нэгэн гим нүгэл хийсэн байж болно тийм ээ. Өнөөдөр энэ хүн надад намайг гомдоосон байж болно. Тэгвэл би тэр хүн лөө чулуу шидэх надад ирэх байга ойлгүй гэдэг бид нар үргэж тийм ээ санаж амьдрах нь маш чухал юм аа. Бид нар хин нэгэн лөө чулуу шидэж амьдрахаас илүү бид нар өөртөө харж өөртөө дүгнж
Өнөөдөр миний амьдрал харин бурханы бурхан эзний жигшгээр гэм нүгэл байна уу гэж бид нэр харж амьдрах нь маш чухал юм аа. Тэм учраас бүгдээрээ бурханы өмнө тийм ээ. Өнөөдөр өргөлж гимшиж гимшил дүүрэн бүгдээр амьдрацгаая гэж би танаар уриалмаар ахд үсэ. Өнөөдөр бүгдээр амьдралаа өргөлж харж хянж эзэн дотор үнэхээр эзнэр шалгуулж эзнэр цэвэрлүүлж эзэн дотор үнэхээр зөв амьдрахж тийм ээ. Тэр зөвхт амьдралын төлөө тэр ариун амьдралын төлөө бүгдээрээ амьдрацгаая гэж би та ахд үс би танаар уриалмаар. Тэм учраас бүгдээрөө Христийн итгэгч нарын хувьд тийм ээ Христ итгэгч хүмүүсийн хувьд бид нар Христийг дагадаг дагалтгч нарынхаа хувьд тийм ээ бид нар Христийн гэр бүлийнхаа хувьд ах дуусынхаа хувьд бүгдээр бурхны жигсдэг зүйлийг тийм ээ үзэн яддаг тэг гим нүглийг үйлдэхгүйгээр бүгдээр амьдрацгаая гэж би та нарыг уриалмаар байна. Өнөөдөр бид нар сул дорооч гэсэн бид өргөж бурхны өмнө гимшиж амьдарч энийг гимшлийг амьдралынхаа үнэхээр үнц нь болгож бүгдээр амьдрацгаая гэж би та нарыг уриалмаар байна. Амен. Хин нэгэн лө чулуу шидэхээс өмнө өөрийгөө харж тийм ээ. Өнөөдөр би хин нэгэн лө чулуу шидэх тийм зогстой хүн мөн үү гэдгээ бүгдээрээ харж бүгдээрээ амьдрацгаая гэдэг зүйлийг хэлмээрээ. Амен.